Даашин бэлгэр уулзаж байгаа та тав байна. За энэ бэлгэр бол та бүхэн тийм өмнө хэлжсэн шиг одоо хаврын байрлал явж байгаа. Японы Golden Week гэхлээр одоо 5 сарын 4 болж байна. Өнөөдөр 5 сарын 4 5-нд буюу монголчууд одоо цуглуулж одоо хаврын баяр хийнэ гэдэг нэг газар тийм одоо Japan зал дээр тавьсан байлээ. Тэгэл өнөөдөр тэр газар нь очиж үзье. Сонирхъё. Тэгэл одоо Golden Week тийм хаврын баяр яг юу болд юм бэ гэдгийг одоо бүгээр ачаа сонирхъё гэж бодсон юм аа. За тэгээ одоо энэ гэрээсээ гарах гэж та тэгээд махаа зондоо олж байна. Зөвхөн дахиад энэ буудал дээр хүрээд ирсэн байна. Эндээс одоо явах чинь. За эндээс Сокиукуба гэдэг газар руу яваад эндээс алхах чинь 2 км гаруй цаатай. Тэгээд юу гэдэг юм бэ лээ. Таа марчлаа. Нөө нэг цуслан цуслан гэж наач. Ямар юм бэ? Заарсан тэгээд хаврын баяр болох цагаас л явах чинь. Нэрийн марцлаа уушлаа гайсаа. За тэгээд энэ нь одоо баган дэшаага үлээж байна. За тэгээд очиад байхаа уу. Заа. Окибодер буцаа дахлаа явж гин. Эндээс бараг цаг гараа болох явах юм шиг байна. Гадаа бол аягүй гоё байна. За тэгээд одоо эндээс одоо Хикари Гаока гэдэг. Тэгээд газар дээр очих байгаа. Тэгээд одоо хүрээлэн гэх юм уу, цэцэрлэг төрөл юм агийн тийм газар байгаа. Тэнд одоо манай монголчууд цуглаад тийм хаврын баяр хийж байгаа юм шиг лээ. Тэгээд одоо тийш явах гэж манай алхаж явж гин. Шууд баанаар дэншаагаар сод тийш явъя гэхээр аягүй хол байсан. Тэгм болохоор энэ тал яг буугаад ингээд төвшөөр алхах чи гэж бодоод энэс буугаад алхах гэж байгаамаа. За гайс тэгэл очиад болцгоо та. За зандаа явж байгаа нэг юм болоо сүм гэх юм уу? Ямар газар ч юм бэ. Нэг юм гоё газар оллоо. Тэгэл өнөөний шоор. За ерөн зорсон газар баг ирчлээ. Одоо нэг жоохон явод орлоо. Одоо тэгээд манайха орохоро тэгээд Монголчууд хаврын баяр юу хийдэм бэ тэрийг бонос өгцгөө. За нөгөө нэг цэцэрлэг төрөлтөнд хүрээд ирлээ. Одоо энд ерөн л бүр монголчууд цугласан юм газар байгаа юм шиг байна. За тэгээд одоо яа юу болд юм бэ? Яа тийм байна гэдэг бүгд хамтдаа сонирхцгоо.
За саний тим одоо бахан тим одоо юм зарчсан газар болохоор тийм юм болдаг. Тэр цааталт нь болохоор тийм тоглолт шиг маягийн болдгийн юм шиг байна. За тэгээ тэнд нь болохоор тэгэл хуушур муушур дандаа тийм хоол шорлог цов идрийг зараад одоо үлддэг тийм байна. Тэндээс хүм тэгэл манай монголчууд хуушур муушур авчаар тий эдэг ууцсан байна. Тэрийгээ авчаал одоо энэ хүрээлэнтэй ингэж ороод тэгээ нэг духта газар болоод идэж суудаг юм байна. Тэгээд хаврын баяр гэсэн сүртэй юм болохгүй гэсэн орой тийм шоу моо болдог. Тэрний дээрээ арай гоё шиг байна. За тэгээд орой морой нь болохоор мардай зардай гэх тийм шоу моо кино мино үзүүлэх тийм болд юм шиг байна. Тэрний хоёлоо сонирхтойж магадгүй. Өнөөдөр болохоор трийн одоо үзье гэж зорж ирээгүй. Тэгээ энэ газар яг юу болตก. Тэгээ энэ стритер үйл нь аюу гоё юм байна. Хайр ингээ хараалаа. За тэгээ одоо нэг ахтайхан газар суулгах газар очиод тэр юм айдцгээе гайс. Зя эндээс явж чинь өнөөдөр хөвчөлтэй байлаа. Манай Алткагийн ихч нь ирж уулзаа сая баахан буурч бичлэгээ чадахгүй бахан явж байгаа. Ер нь одоо жоохон туслахгүй байна. Уучлаарай. Бичлэгээ чадахгүй. Тийм гоё буу алж байгаа бичлэгээ хийж чадсангүй. Тэгтээ айгүй гоё ихч байсан. Баярлалаа өнөөдөр. Тэгээ бид гур одоо эндээс Шинжүүку орё гэж бодож байна. Тэгээ тэнд очиод оройны Шинжүүку гэх те. Үнсэд гоё. Би замчлаад тэгэлж яваад тэгээ юм үзэж байгаа. Тэгээд хариг гэж бодож байна гэс. За тэгээ эндээс Шинжүүку явцгаая. Гоёлаа. Хаврын баяр өнөөдөр дөрөв сайн. Өнөөдөр дөнгө шихний өдөр магаш бас болно. Гэхдээ магаш очиж чадахгүй. Маш ажилттай болохоор. За тэгээ эндээс маань хавцгаая. Бай бай. За Шинжүүку гэсэн байна. Шинжүүку юм. Араа өөр газар төсөж гэсэн байна. Нохон байна. Надад тэгээд байго. Дондс. Итиг биег. Тодын дэс жоохон тэгээд Шинжүүку өнтергөр явж байгаа. Маха юм сум сонирхож байгаа тэгээд наа. За тэгээд маха хамт Шинжүүкээр дахиад нэг удаа аялцгаая.
Я алхаж явсараад арай гэж нэг солонгосолны газар чинь одоо ингээд хоолэт гэж сууж юм. Өнөөдөр бол цугатай байна. Зөндөө л алхлаа, зөндөө л явлаа. Хаврын баяр орж үзлээ. За тэгээ одоо нэг солонгосолны газар орчих. Тэгээ дандаа Япон бол тээ. Япон юм сэжсэн гэдэг. Өнөөдөр Монгол хоолой идлээ. Бас тэгээ дуртайны солонгосолоо идэе гэж бодлоо. Тэгээд өнөөдөр одоо солонгосолоо идэж байна. За тэгээд Японы юу жилдэг вэ тээ? Итадакимас. Ай. Зя тэгээд өнөөдөр хөвчлэгт хамтсан та бүхэнд баярлалаа. За тэгээд өнөөдөр хөвчлэг нэг иймэрхүү тэгээд Японд нэг хаврын баяр юм болд юм байна. Их гоё өдөр байлаа. За тэгээд хамгийн сүүлд нэг юм бол нэг клип хийсэн байгаа. За тэгээд хамт. Яа.